Nodur dedin gir mi diyor otur. Ya ta okuman nodur to gir ulin tuldu diyor bir otalar iş için. Ya bana gir ulin ota ose gün otur. Hırma istiğe hırın damcı diyor kim gidiş. Gir ulin tuğu terkar gir ulin ulusuysun baka. Moto da küçük türük çatar ulu cedik. Dedki oğuş kişine dedik. Gir ulin tuğun avam tuğu dedik bitmeyene emdirdiğin kimim diye ortaya. Энэ үсэрхэн агаар ихтэй бидгэж яддаг. Нэг үсэр хин цагаан ариун үс төгтж байгаа. Хүн болгон та бүхэндээ халуун баяр хүргье. Өнөөдөр ардаг сайхан өдөр та бүхний тарьсан мод болгон ургаж удам бүр үржин тэрбум мод Монгол улсыг бүрэх болтугай. Одоо сав годоо цааша 12 шарах юм бол 10 гэр бүл өнөөдөр хурмаа хийж байгаа нэгэн зэрэг. Тэгээд 10 гэр бүл маань гэр бүлийн өдөр тохиолдож хурмаа хийж Үндэсний цэрлэх түрээлийн тэрбум мод үндэсний хөдөлгөөний хүрээнд 2022 онд нийтдээ 120 мянган модыг тарьж хэрчилж ургуулахар том зорилт тавиад ажиллаж байна. За тэгээд энэ аврын тарилт маань 5 сарын 7-ноос эхлээд үргэлжилж байна. За тэгээд өнөөдөр улсын хурлын хамгийн газрынхан замун улсын хурлын дарга өөрөө гэр бүлийн хамт үндэсний цэрлэх түрээлэн дээр ирж гэр бүлийнхэн гишүүдийн тоогоор мод тарьж байна. За тэгээд ер нь бол энэ гэр бүлийн харилцаа энэ халуун дулаан сайхан энэ мэдрэмжээ мод тарьж баттгах нь цааж зүхэс илүү үн цэнтэй юм аа л гэж манай хамт олон уриалж байгаа.